өршөөгөр битэний зүгээр маань гэж дууд яа ойлгосон уу? Жинхэнэ амьдрал урлаггүйгээр оршдгүй гэсэн сайхан үг байдаг. Амьдрал хичнээн сайхан болохыг урлаг бидэнд харуулж байдаг учраас бид 7 хоног бүрийн бямбар ихт үзэгч та бүхэнд урлагийн гэгээн сайхнаар аялуулсан гэгээн өнөр нэвтрүүлгээ бүргэдэг билээ. Урлаг цэцгэлсэн газруудад хамгийн гайхамшигт хүмүүс төрсэн байдаг гэдэг. Тэр шутгаараа бид соёл урлагийн гэгээлэг мэдээ мэдээлэлээр бэлтгэн хүрэгдэг нэвтрүүлгээ амралтын өдөр бүрийн энэ цагт тогтмол хүрэгдэг уламжлалтай лээ. Үзэгч та бүхэн Бямбгараг бүрийн 19 цаг 30 минут, Нямгараг бүрийн 14 цаг 30 минутанд бидэнтэй хамт байж урлагийн гэгээн сайхныг мэдрээрэй.